За тэгэхээр нэлээд бас нарийн уншиж танилцлаа. Тэгэхээр бид чи одоо хэдвэр зуунд амьдраад байгаа вэ гэдгийг л асуумаар байна. 21-р зууны хамгийн гол одоо хөгжил авчирж байгаа зүйл чинь цахим эдийн засгийн шилжилтийн эрен үе. Тэгэхээр өнөөдөр Монгол улс бол ингээд хөгжихгүй байна, хоцрогдож байна, хэтэрхий одоо нэг хуучин сэтгэлгээгээр байна гэдэг чинь энэ цахим эдийн засаг руу зөрөгтэй орж чадахгүй байгаа шүү дээ. Би тэгээ энэ дээр цахим эдийн засаг гэдэг үг зүгээр хайгаад олдсонгүй уучлаарай байна уугүй юу. За бид нар өчигдөр төсөө батлсан тэр төсвөөр бид энэ хуучин ядуу сэтгэлгээгээр явах юм бол дахиад хөгжихгүй. Харин өчигдрийн батлсан төсвөөр шин сэтгэлгээгээр энэ цахим эдийн засагт яаралтай шилжих юм бол бид бол амжилтанд хүрэх боломжтой. За энэ 35 дугаар хуудсан дээр байна л да цахим Монгол гэд. Тэгэхээр энэ цахим Монгол дээр бол амжилтууд гарч байгааг бол би бол дэмжиж जैन жишээлгээд Монголиа за тэгэл цахим индексжүүлэлт энэ төргээд энэ бол цахим эдийн засаг биш цахим үйлчилгээ багхгүй юу? Цахим үйлчилгээ буюу цахимжуулалт. Энэ бол юугаараа ялгаатай юм бэ гэхээр өмнө хийжсэн ажлыг арай хурдан хийж байгаа л хэлбэр штэ. Хүмүүст арай хурдан хүргэж байгаа хэлбэр. Цахим эдийн засаг гэдэг нь бол өөрөө энэ уламжилт аргаасаа татгалзаад цоо шин өндөр түвшний үр өгөөжтэй эдийн засгийн энэ аргуудыг хэрэглэхийг л бид нар хэлээд байгаа. Тэгэхээр мэдээж яг хуу тодорхой энэ уламжилт аргуудаа бол бид нар хэрэглэн л дээ. Гэхдээ би зүгээр хэдэн жишээ хэлээ. Alibaba байна. Нэгч одоо жижиглэн худалдааны дэлгүүргүй хэрнээ өнөөдөр дэлхийн хамгийн том сүлжээ болсон. Netflix байна. Нэгч кинотеатргүй хэрнээ өнөөдөр дэлхийн хамгийн том кинотеатр. За Uber байна. Манад бол яг нь UB Cup бол бас үнэхээр том одоо цахим эдийн засгийн том одоо хэлбэр бол мөн маш том зүйлүүд эргэлдэж байна. Тэнд өөрийн гэсэн уламжил такси байхгүй хэрнээ эдийн засгийн том эргэлтүүд хийж байгаа. Тэгэхээр би бол энэ цахим эдийн засаг гэдгээр чиглэлээр би өмнөх засгийн газрын гишүүдэд бас засгийн хурал дээр их олон удаа л бас хэлж ирсэн. Энэ цахим эдийн засаг руугаа бид нар шилжихгүй мө зоригтой гэдэг. Тэгэхээр би зүгээр 1-2 тоо хэлээ л да. Энэ Бээжин хот бол өнөөдөр цахим эдийн засгийн загвар олно гэд өнөөдөр цахим эдийн засаг нь Бээжин хотынхоо дотоодын нийт бүтээгдэхүүний 45% хүрсэн байна. За нийт хятад улсын эдийн засгийн цахим эдийн засгийн эзлэх хувь нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхаа 44.5% хүрчихсэн байгаа байхгүй юу. Тэгээ эн чинь өөрөө авилгалыг бууруулдаг. Тэгээ 10 хүн тутамд одоо 5G станцуудыг ингээд олноор нь барьж байна. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхээр бид нар энэ цөөхүүлээ ийм одоо нэг салбараас хамааралтай хүмүүсийн цахим эдийн засаг руу бид зөрөгтэй шилжиж чадах юм бол энэ бол эдийн засагт бол том боломж байна гэдгийг бол хэлэх гээд байна. Тэгэхээр би бол тэр цахимжуулалт одоо энэ цахим индекс, цахим үйлчлэг энэ чинь бол тусдаа асуудал шүү. Цахим эдийн засаг гэдэг чинь том эдийн засгийн том цаар хүрээ эргэлтийг авчрахгүй мó л гэдэг. Тэгэхээр цахим эдийн засаг шилжихийн тулд бид 5 үндсэн бодлогыг цогцоор нь авч хэрэгжүүлэх ёстой. Нэгдүгээр тэлэлтийн бодлого, хоёр дахь нь холбортын бодлого, гурав дахь нь үйлдвэр худалдааны бодлого, хөрөнгө оруулалтын бодлого, хууль эрх зүйн бодлого гэсэн энэ 5 бодлогыг цогцоор нь хэрэгжүүлэхгүйгээр бид бол одоо амжилтанд хүрэхгүй маа гэдгийг би бол бас одоо олон удаа хэлж байгаа. Тэгэхээр энэ асуудал руугаа яагаад ороогүй юм бэ? Эсвэл орсноо эндээ одоо тодорхойлж чадаагүй юм болов уу? Яасан бол учраас сайд энэ дээр бас хариулт өгөх үү гэж л хүсэж байна. За, Бачуур сайд хариулъя. За, одонтой гишүүний асуултанд хариулъя. Тантай санал нэг байна. Цахим эр үе ирсэн байна. Тэгээд одоо дэлхийн хамгийн том компаниуд бол үнэхээр одоо өмнө бол уулар ухаан, нефт, газ одбордог компаниуд байсан. Одоо бол яг цахим компаниуд болцсон байгаа. Тэгэхээр Монгол улсын өнөөдрийн нөхцөл байдал бол яг үндэ бол яг цахим талтай бол эдийн засаг талтай бол тийм том дэмжлэг байгаагүй. Харин өмнөх парламент тав санаж байгаа мэдээлэл технологиг дэмжих тухай хууль батлагдсан. За үүний үр дүнд виртуал бүс гэсэн тийм одоо бүс байгуулагдчих байгаа. 21 оны 1 сарын 1-ээс. За виртуал бүсийг одоо амлуулах 2 журам нь бол сая засгийн газраар 9 сард батлагдсан. Энэ тодорхой хэмжээний цахим одоо эдийн засгийг тэлнэ гэж харж байгаа юм. Үүнд одоо мэдээлэл технологи компаниуд бүртгэгдснээр орлогын албан татвараас чөлөөлөгдөн, нөөцөөс чөлөөлөгдөн.
дээрээс нь нийгмийн даатгамын шимтгэлийн буцаан олголт хийн. За экспортын бүтээгдэхүүн гаргуул тэгвэл судалгаа шинжилгээ гэж ярддаг. Одоо R&D-ийн зардын 70% нь буцаан олгоно. Хиймэл оюундаа тулгуурдсан бүтээгдэхүүн гаргуул 40% нь буцаж олгоно гэх мэтчтэн одоо дэмжлэгүүд орцсон байгаа юм. За олон улсын жишгийг харахад бол энэ виртуал зоон бий болсноор цахим эдийн засгийн нэлээд томоор дэлдэг юм байна лээ. Жишээлбэл Молдав улс бол 2017 онд яг энэ виртуал зоонтой адилхан тийм зоон хууль батагдсан. Тухайн үед бол цахим эдийн засаг нь бол 212 сая доллар байсан. 22 онд 5 жилийн дараа гэхэд 677 сая доллар болсон. Гүрж улс мөн адилхан. 2011 онд цахим одоо эдийн засгээ дэмжих тийм хууль батагдсан. Яг манай Монголын одоо виртуал зоонтой адилхан. Үүнд тухайн үед бол цахим эдийн засаг нь бол 32 сая доллар байсан. 5 жилийн дараа гэхэд бол 240 сая доллар болсон. Тэгэхээр одоо Монгол улс бол яг өнөөгийн байдлаар бол нийт одоо дотоодны бүтээгдэхүүн болон GDP-ийн цахим эдийн засаг бол 2% эзэлж байгаа. Үүн дээр бол дийлэнх нь оператор компаниуд байгаа. Одоо Mobicom, Unitel, Sky гэх мэтлэн эднэрийгээ цэвэрлээд хасвал 0.12% нь эзэлж байгаа. Энэ 30 он гэхэд энэ виртуал зон одоо бүрэн хэрэгжихлээд тэгэхэд бол ямар ч байдлаар 4 дахин одоо өснө гэж тийм тооцоол гарсан. Гэхдээ энээс илүү өсөх бололцоотой. Яг тэгвэл хиймэл оюуныг ч гэсэн одоо засгийн газар нэлээд дэмжиж тэгээд эрхчлэлд бол GPU-гийн кластер байгуулагдана. Энэ кластерда бид нар дан төрийн хэрэглэхгүй харин эсрэгээр одоо эрдэмтдийн судалгааны байгууллагууд болон одоо манай стартап гарааны бизнесүүд ч гэсэн одоо GPU-га Монголдо ашиглах болцоог нээн. Одоогийн байдлаар бол одоо гадны серверүүд үнэтэйгээр түрээсэлдэг. Харин эсрэгээр манай дата центртээ үнийг бүрэн ашиглуулад хиймэл оюун тулгуурсан бүтээгдэхүүн үйлдвэрлэх мөн бусад цахим одоо эдийн засгаа тэлэх шинэ бүтээгдэхүүн. За тодруулах уу? Одонтой гişүн. За тэгэхээр харин тий би бас ойлголоо. Гэхдээ 0.100-ны дотоодын бүтээгдэхүүний 0.12 гэдэг чинь дэндүү бага штэ. Бараг байхгүйтэй адилхан байхгүй юу? Гэтэл өнөөдөр энэ хятадын цахим эдийн засгийн аж үйлдвэрийн хөгжлийн тайлан гэд би харж байна л 23 оныхан штэ хуучирсан тоо. Гэхдээ энд бол хятадын цахим эдийн засгийн цар хүрээ 50 их 80 юаныг давж дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 41.5% хүрнэ. Гэтэл манайх 0.12 гэдэг чинь бага байхгүй. Би байхгүй гэж огт хэлээгүй мэдээж байгаа. Гэхдээ хитрхи удаан байна, муу байна. Энэ гол одоо үндсэн чиглэлдээ энийгээ одоо сайн тусахгүй байна. Зүгээр цахимжуулалт гэдэг дээр ингээд яриад байдаг, хариулаад байдаг. Гэтэл яг цахим эдийн засаг гэдэг юм руу орохгүй байна гэдэг. Тэгээ одоо худалдааны бодлого гэл одоо их хурлаар одоо зөндөл дамжаал ярьсан. Тэр бодлого хизээ орж ирэх юм болоо. Зандаж тэр дарга та мэдэж худалдааны бодлого ер нь энэ одоо засгийн газар. За цантан шитрэг шин хариулъя. Сайд хариулъя. За одонтой гишүүнтэй санал нэг байна. Цахим эдийн засаг бол эдийн засгийн шин төрөл болсон бөгөөд одоо энэ мобайл девайсууд дээр л болж. Тэгэхээр энэ хиймэл оюун ухаантай холбоотой. Ер нь энийг мэдлэгийн эдийн засаг гэж томьёолсон байгаа. Орчин үеийн технологийн дэвшиллээр хөдөлсөн эдийн засгийг мэдлэгийн эдийн засгийн шинэ хэлбэр гэж үздэг болсон. Тийм учраас энэ хөтөлбөрт яг захим эдийн засаг гэж томьёолог боловч мэдлэгийн эдийн засаг руу шилжих шинжлэх ухааны технологиг дэмжих гэсэн агуулгаар мэдлэгийн эдийн засаг гэж томьёолсон байгаа. Хиймэл оюун ухааны зах зээл дөрлөдөх чадварыг засгийн газрын хиймэл оюуны бэлэн байдлын индексийг 42.36 байгааг 30 онд 65 төргнэ. Дижитал шилжилт ба одоо мэдлэгийн эдийн засаг хоёр бол нэг зоосны хоёр тал юм гэсэн агуулгаар тэг туссан байгаа. Үнэхээр одоо бийж бас хэлжсэн манай нүүрсний экспорт 15 тэрбум доллар тэгэхэд одоо AirPod-ийн одоо жижигхэн За ерхий сайд гүцэж хариулъя. тийм учраас ганцхан жишээ дуртахад бид бас зохицол гишүүн ч гэсэн түр асуугаад байсан 5 жилийн шаардлагатай юу гэж. Бид бүс нутгийн интеграцид нэгдэх шаардлагатай. Одоо бүгдээ хятад ард улс гэхэд 15 дугаар 5 жилийн төлгөөгөө эх 3 сард батлана. За тэндийн захим оюун, хиймэл оюун ухаан, захим эдийн засгийн шин төрлийг хөгжүүлэх гэх мэтлэн ингээд зүүн хойд Азийн бүс нутагт нэвтэрж байгаа технологийн дэвшлиг яаж
засаглалд, үйлчилгээнд, төрийн үйлчилгээнд за эдийн засгийн шинэ хэлбэрээр хөгжүүлэх юм зохис бодлого тусч байгаа юм билээ. Тэгээ энэтэй энэ эдийн засгийн шинэ эдийн засаг бий болох асуудал асар уудам газар нутагтай хүн ам цуутай Монгол улсын үед хэмэл оюун ухаан, робот технологи, аж үйлдвэрийн 4-р технологийн 4-р хувьсгалын ирэх үед бол захим эдийн засгийг хөгжүүлэх заашгүй шаардлагыг мэдлэгийн эдийн засаг гэдэг агуулгаар томьёолсон гэж ойлгож байна. За аюуш Арин зэг